Сайн байцгаана уу манайхаан. Өнөөдөр GG Gaming-ийн YouTube сувгаар зочилцгооё. Яг уу тэгээ энэ сувгийн талаар дэлгэрэнгүй бусдыг нь үзье гэвэл ийш орлоо. 9 2 23 23 үзэлттэй. За, ингээд дөрвөн зохиолагч 8 видеотой. Жоохон муудуул явж байна. Та бүхэн маань sub болон like болон sub аа дараад өгөөрэй. Яа, 1 2 3 4 5 6 7 8 9 10 дахь бичлэг маань орох гэж байгаа юм шиг байна. Тэгээд миний анхны бичлэгүүдийг танилцуулъя гэвэл анхны Special for Kids Group хоёрыгоо тоглосон. Дараа нь Robotop гэдэг тоглоомоо тоглосон. Тэгээд дараа нь бэлтгэл дээр дуулсан дуугаа тавьсан. Дараа нь 3 жил 3 4 жилийн өмнөх тоглож байсан юу билээ дээ, санадаггүй, тэр тоглоомоо тоглосон. Тэгээд дараа нь дугуйтайгаа тавьсан бичлэгээ оруулсан. Одоо хамгийн сүүлд одоо энэ Special for Kids Group хоёрынхоо шинэ бичлэгийг хийж байна. Миний shorts-ыг үзвэл 6 үзэлттэй энэ саяны дугуйн бичлэг, дараа нь нэг цагийн бичлэг, тэгээ Squid Game 3-ын сүүлийн бичлэг, сүүлийн нөгөө юуны бичлэгийг яасан. Миний энэ видео бол орчих шиг боллоо. За, энэ ингээ нийтдээ 1 2 3 4 5 6 бичлэг. 6 7 8 9 9 бичлэг орлоо. За, та бүхэн маань like болон sub аа дараад өгөөрэй. Баяртай.